Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ та бүхэн сайхан амарцгаасан уу? За амралтын өдрөө айдахтай сайхан өнгөрүүлээд таваагаргийн өглөөгөө сайхан эхлүүлсэн үзэгч та бүхэндээ кофе уу цай уу ярилцлагынхаа шин дугаарыг хүргэхээр студийнхаа зочны хамар эрх мөндтэй зочтойгоо урьсан байна. Өглөөний мэндийг хүргэе. За таваагаргийн өглөөг UBS-ийн зөв үзэгчдээ эхлүүлэхээр одоо урилгын маань хүлээж авсан хоёр үзэгч, үгүй хоёр зочинд баярлалаа. Тэгээд үзэгчдээ зочтой танилцуулъя. Боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн магадлан итгэмжлэл хариуцсан шинжээч за оргилмаа оюун цэцэг нар хүрэлцэн ирсэн. Тэгэхээр боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл гэдэг байгууллага маань ямар үндсэн чиг үүрэгтэй байгууллага вэ? Байгууллагынхаа тухай одоо нийт рүүнд танилцуулах нь зүйтэй байх. За магадгүй зарим үзэгчид за ямар одоо үйл ажиллагаа явуулт юм болоо гэж бодож сууж магадгүй. За тэртээ 1998 онд байгуулагдж байсан түүхтэй тухайн байгуулгын маань 25 жилийн бас тохиож байгаа учраас та хоёртоо баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За шинэ оноо ухтах гэж байгаа яг энэ босгон дээр тиймээ та бүхэн 25 жилийн ойгоо одоо тохиолдуулан баяраа тэмдэглэх гэж байна. За үйл ажиллагаа энэ одоо он жилүүдэд хийсэн ажлуудаа дүгнэх гэж байна. Тэгэхээр яг өнөөдөр манай үзэгчдэд байгууллагын тухай за хийж бүтээсэн 25 жилийн одоо түүхээ хуваалцах нэ. За бас нэвтрүүлгийн маань уламжлалт асуулттай та кофе уух уу, цай уух уу гэж бид асуудаг. Тэгээд тойрхоо хүсэл дээр кофе бэлдсэн байгаа. Кофег хамтрах уугаад ярилцлага хийлээ. За манай байгууллага одоо үүсгэн байгуулагдсан 25 жилийн хойно тохиож байна. За анх бол энэ байгууллага үүсгэн байгуулагт хүнд суурь нь бол 1995 оны анхны боловсролын багц хуулинд дэд боловсролын тухай хуулинд одоо энэ байгууллагыг одоо үүсгэн байгуулах Монгол Улсад Монголын итгэмжлийн тогтолцоог бий болгох талаар эргэцэн орчин бүрдэж анх хуулинд орж батлагдаад. За тэгээд бэлтгэл ажил хийгдээд шинжээч мэрэгчлүүдэд бэлтгэх тийм ээ. Бүтэц зохион байгуулалтын одоо бодлого бэлэн болгох гэсэн утгаар явж гаад 98 онд аль байсаар засгийн газар сайдын тушаалаар батлагдсан байгуулагдсан. Болсор анх байгуулагдахдаа дээд боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл гэдэг нэртэй яж байгаа. За тэгээд ажлын албанд байгуулагдаад явсан. Тэгээд 2004 оноос дээд боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл нэртэй болоод түүнээс хойш одоо энэ нэрээрээ явж байгаа. За тэгээд манай байгууллагын одоо үндсэн гол зорилго чиглэл гэвэл ер нь бол за эрхэм зорилгоос эхлэх юм бол манай байгууллага тийм ээ боловсролын сургалтын байгууллага тийм суралцагч ажил олгогч төгсөгч төр одоо бүх оролцогч талуудын оролцоонд тулгуурлаж боловсролын үйлчлэгийн чанарыг сайжруулж олон улсад хүлээн зөвшөөрөхөд одоо манай байгууллагын гол боловсролын үйлчлэгийн чанарыг олон улсад хүлээн зөвшөөрүүлэхэд манай байгууллагын гол үндсэн зорилго оршиж явж ирж байгаа. За тэгээд анх бол дээд боловсролын сургалтын байгууллагуудад магадлан итгэмжлэгдэж гисэн тийм ээ 98 оноос эхлээд за 99 онд анхны сургуулиуд магадлан итгэмжлэгдэж гисэн бол 2004 оноос дэд боловсролын сургалтын хөтөлбөрт магадлан итгэмжлэл хийж эхэлсэн. За тэгээ 2004 оноос мөн мэрэгжлийн боловсролынх магадлан итгэмжлэлийн үйл ажиллагаа эхлээд ер нь 2005 онд анхны сургуулиуд магадлан итгэмжлэгдэж байсан. Тийм ээ. За тэгээд 2017 оноос шинээр нэгж байгаа дэд боловсролын сургалтын хөтөлбөрт урьдчилсан магадлан итгэмжлэлийг хийж эхэлсэн. За магадлан итгэмжлэл гэдэг ярихаар ер нь олон үзэгчтэй бас танилцуулахад ер нь юу гэсэн бодлоготой үгүй гэхээр тийм ээ. За боловсролын сургалтын байгууллагуудын үйл ажиллагаа зорилго одоо төлөвлөлт хийсэн үйл ажиллагаа үр дүнгууд нь манай одоо шалгуур шаардлагуудыг хэрхэн хангаж биелүүлж байгаа түүнд нь одоо өөрсдийнх нь үнэлгээг нь үнэлгээ өөрсдийнхөө хийж байгаа үйл ажиллагааг нь дэмжиж одоо чанарын сайжруулалт хийх тийм хүлэн зөвшөөрөх үйл ажиллагаа байдаг. Ер нь олон улсад бол хамгийн одоо давхарцсан нэр томьёоны тайлбараар бол ер нь хүлэн зөвшөөрөх гэсэн утгатай. Тэгэхээр ер нь энэ эргэд боловсролын зөв одоо санхүүжилттэй ч гэсэн холбогдож явж ирдэг нэр томьёонод байж байгаа. За тэгээд мэрэгжлийн боловсролын сургалтын байгууллагын байгууллага болон хөтөлбөрүүд хийгдэж ирсэн. Манай энэ зэрэг дэлгэрүүлээд ярил. Ер нь бол сая ярилээ тий. Дээд боловсролоос эхэлжсэн бол одоо мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллага буюу бидний хэлсэн ашиг мэсүүд политехник коллежууд тий эрэхтэн илүү их ярддаг. Эднэрт бас хөндлөн үнэлгээ чанарын үнэлгээ хийж. Одоо 2023 оны 7 сард батлагдсан шинэ хуулиар бидний үйл ажиллагаа илүү хөргөжж байна. Одоо зөвхөн магадлан итгэмжлэл буюу хүнлэгийн байгууллагад тоо сургалтын байгууллагын чанарыг үнэлүүлдэг байсан бол бид чанарын баталгаажилтын удирдлагаа зүгээр хангах, за дээр мэрэгжлийн үндэсний шатлсан бүтэц, за тэр үтгийг л одоо бид нэр ерхий боловсролын сургууль болоо одоо цэцэрлэгүүдэд гадаад хөтөлбөртөө ерхий EBS
цэцэрлэгүүдэд бас магадлал итгэмжлэл ихчиг үүрэг бас биднээс илүү наагдсан шин. Тэгээ бидний үйл ажиллагаа та 25 он босгон дээр илүү хөргөжж бас бид хүрээгээд хилж бүтэс оронтой маань ч гэсэн илүү их нэмэгдчих гаргалтай байдчихна. Хичнээн хүний оронтойтой ажилладаг бай. За анх байгуулагдахад бол дээд боловсралын гэжсэн мэн тий. Магадгүй нэр шил өөрчлөгдснөөр ямар одоо өөрчлөлтүүд гарч байгаа. За яагаад одоо нөгөө хуульд нэмэлт өөрчлөлт орсноор тий. Танай байгуулгын одоо үндсэн чиг үүрэгт ч гэсэн өөрчлөлт ороод өөрчлөлт ороод явах нь тодорхой тий. Тэгэхээр яг яагаад одоо нөгөө зөвхөн ихтэй дээд сургуулиуд гэдэг ааш тий. Дээд сургуулиудад магадлан хийлгэснээр одоо эрхээ авдаг. За урд нь бол магадлан хийлгээгүй байхдаа сургуулиуд ингээд нөгөө эсэлтэй аваад оюутнуудаа төгсгөөд явдаг байсан тий. Тэгээд төгснөөхөө дараа ч гэсэн за би яг тэр оюутнуудын нэг л дээ диплом авчихсан. Тэгэнгүүт одоо магадлан одоо хийлгэсний дараах одоо өөрчлөгдсөн диплом солиулж чадаагүй байгаа ч гэдэг юм уу. За ер нь бол яг магадлалын итгэмжлэл маань өөрө чанарын баталгаажуулалтын тогтолцоотой байдлаар явна тийм. Чанарын баталгаажуулалт тухайн сургалтын байгууллага үйл ажиллагаа хөтөлбөр нь одоо чанартай хэрэгжэж байна гэдэг нь хүлийн зөвшөөрч одоо хөндлөнгийн үнэлгээ хийж байна гэсэн. Өөрийн үнэлгээнд нь тулгуурлаад хөндлөнгийн үнэлгээ хийж түүнийг нь хүлийн зөвшөөрөх процесс явагдаж байна гэсэн багхгүй. За тэгэхээр өмнө нь бол одоо анх байгуулагдахдаа дэд боловсролын сургалтын дэд боловсролын магадлалын итгэмжлэл үндэсний зөвлөл байх үед л бас ер нь бол онлайн жишгээр сайн дурын тийм байгууллага хөтөлбөрт бол сайн дурын байгууллага хийгддэг, магадлал итгэмжлэл хийгддэг боловсод аа гэхдээ заавал хийгддэг одоо тогтолцоотой тийм хуулинд нь орсон тийм тогтолцоотой ус орнуудч байгаа. Анх манад бол бас энэ тогтолцоо одоо анхны магадлал итгэмжлэл хийгдэхдээ бол бас Америкийн нэгэн улсын одоо хойд бүс нутгийн байгууллагын хөтөлбөрийн магадлал итгэмжлэлийн эрхцээ үндэсний нүдэг суурь болгож явсан. Манайх одоо анх эхдээд улсрын сургалтын байгууллагач гэсэн кредит системд шилжсэнтэй холбоотой бас тэр боловсролын тогтолцоог бас үнцээр нь бас авах одоо дүрцүүлэх гэдэг юм уу тэгээд шилжүүлж авах зорилгоор хийгдэж эхэлсэн байсан. За тэгээд сайн дураар одоо магадлалын итгэмжлэлийн процесс маань явж байгаа. Гэхдээ ер нь бол байгууллагууд бол харьцангуй сайн орж ирсэн. За 98-99 онд манай байгууллага байгуулагдах үед бол Монгол улсын хэмжээндээ боловсролын сургалтын байгууллагууд тийм 70-80 орчим болсон маш их болчихсон, дэлгэрсэн одоо тэгээд өөрийн гэсэн орон байргуч сургуулиуд байсан тийм. За тэгэхээр тэрнээр сургалтын чанарын асуудал бол бас нэлээд хаягдчихсан одоо нэг орхигдох гэдэг юм уу, сайжруулах шаардлагатай, багшлах болсон хүчин нөөцийг нэмэгдүүлэх маш олноор гинт ингээд бий болсон сургалтын байгууллагуудыг одоо тэр эсэгчнэр яг масын шинжтэй болсон тийм олон улсаар тэр масын шинжтэй болсон дээд боловсролын эзэмших сонирхолтой оюутан залуусууд одоо мэрэгчл олгох, багшлах болсон хүчний эрхлэл хэрэгцээ хэсгэлэд бол за төрний одоо боловсролын үйлчлэгийг сайжруулах асуудлууд бол тулгумтж байгаа. Энд бол магадлалын итгэмжлэлийн одоо байгууллагын үүрэг оролцоо маш их хэрэгтэй байсан тийм одоо маш их дээд боловсролын байгууллагууд нэгдчихсэн. За тэгээд явж байгаа 2016 оны одоо 2002 оны хуулийн 2016 онд орсон нэмэлт өөрчлөлтөөр манай байгууллагын статус бас нэлээд өөрчлөгдөд гэдэг юм уу, нэмэлт чиг үүргүүд орж ирээд одоо дээд боловсролын сургалтын байгууллага заавал магадлал итгэмжлэгдэнэ гэсэн статус юу орж ирж байгаа байхгүй одоо чиглэл. За тэгээд түүнээс хойш магадлал итгэмжлэгдэд боловсролын сургалтын байгууллагууд яг 2016 оны үед бол бас л нэг 100 гаруй ихтэй сургуулиуд байсан, хэвээр байсан. Тэгэхээр цөөрсөн байсан. Гэхдээ энэ бол манайх одоо сургалтын байгууллагыг цөөрүүлдэг хэм шалгалт хийдэг байгууллага гэж ойлгож болохгүй. А ер нь бол яг тусаас шүрл авсан сургуулиудад чанарыг дэмжигдээс чанартаа одоо манай шалгуур шаардлага дамжуулаад хэрхэн ханган биелүүлж байгаа сургуулиуд өөрсдөө одоо үнэлгээ дүнэлтээ өгөө зав үнэхээр бид нар одоо энэ салбар дамжилт явуулчихгүй нэ гэсэн сургуулиуд өөрсдөө одоо хүслээ гаргатсан бүгдээ эсвэл нэгдээд нийлээд юм өөрчлөлтүүд хийж ирсэн. За тэгээд 2016 онд заавал магадлал итгэмжлэх болсон. За шинээр нэг цаг хөтөлбөрүүд бас өмнө нь болоос одоо яам тантаа төсөлтэй гаргадаг гэсэн бол бас магадлал итгэмжлэлийн бүр процесс тий. Анх шинээр нэг цаг хөтөлбөрөөр ямар одоо хөтөлбөрөөр явах гэж байгаа, ямар одоо эсэгч байх хэвээр эсэгч төсөл одоо төсөгчийн нүр дүн чанар ямар байх вэ гэдэг одоо хөтөлбөрөөр төлөвлөгөөд багшлах болсон учраас ном сурахчид сургалтын орчноо сайжруулж бэлтгэсэн байж аж сургалт хөтөлбөрийг нэх юм бол бас тэр хөтөлбөр илүү чанартай болоод явах бол одоо үднээс шинээр нэгж хөтөлбөрт одоо шаардлага тавиад ирэхээр бас харьцангуй анх 100 гаруй одоо хөтөлбөрүүд анх шинээр нэхэр ханддаг гэсэн бол одоо сүүлийн жилүүдэд бол энэ тоонууд эрс буураад ирж байгаа. Тэгэхээр нөгөө бас чанартай энэ маань бас холбоотой болоод ирчихэж байгаа тий. За тэгээд ингэж явж чаад сая 2023 оны 7 сард батлагдсан одоо хуулиар бол
манай чигүүр бүр хөшөө нэрвчлээд нэгэн дэлгэрэнгүй нэрийн одоо олон чигүүргүүд бас нэмэгдэж ирж байгаа. За үүний нэг нь болохоор хөтөлбөр бас 2016 онд бол дэд боловсролын сургалтын байгууллага заавал байх та хөтөлбөрийг бол сайн дур хэвэрэлсэн. А одоо бол эрэлттэй болон тэрвэлх мэрэгчлийн сургалтын хөтөлбөрүүд бол одоо 5 жил тутам модлыг тэмцлэгдэнэ гэдгийг хуулинд орчиж байгаа. За дээрэс нь багш болон одоо анагаах ухаан эрүүл мэндийн чиглэлийн хөтөлбөрүүд одоо бас заавал модлыг тэмцлэх төсөөр тавьж байгаа. Тэгвэл бүх хөтөлбөр заавал модлыг итгэмжлэхтэн гэсэн үг биш. Модлын итгэмжлэгсэн хөтөлбөрөөр багш болон одоо эрүүл мэндийн мэрэгчлүүдийг бэлтгэнэ гэдэг ороод ирэхээр энэ бол одоо бас чанарын бас нэлийн том шалгуур болно. За тэгм анагаах эрүүл мэндийн хөтөлбөрт тавьж байгаа одоо гол шаардлага тэр анагаах эрүүл мэндийн чиглэлийн мэрэгчлэлтэн бэлтгэж байгаа сургуулиудад тавьж байгаа шаардлага одоо их сургуулийн эмнэлэгтэй байх гэж наацхан шаардлага төрөлд төрч дээ. За тэгэхээр энэ шалгуур шаардлагуудыг хуульд нийцүүлээд бид нар бас одоо хөтөлбөрийнхөө модлыг тэмцлээд шалгуур шаардлага дээр тулгуурлаж яддаг л да модлыг тэмцлэх ажиллагаа. Тэгэхээр саний энэ хуульд орсон өөрчлөлт албатай бид нар хөтөлбөрийн модлыг тэмцлэх шалгуур дээр нэмээд тусгай шалгуур шаардлагууд гаргах зашгүй шаардлага бий болж байгаа нэр багшийн хөтөлбөрийн тусгай шалгуур шаардлага тий. За эрүүл мэнд анагаах ухааны чиглэлийн мэрэгчлүүдийг бэлтгэх тусгай шалгуур шаардлага гарч ирж байна. За тэгээд өмнө нь бас бакалавр их байсан бол яг 2010 онд хэд он 20 онд шинжилсэн магистр доктор арьсны хүчний хөтөлбөр шалгуур шаардлага гарсан байсан. За түүнийгээ бас л одоо анагаах ухааны эрүүл мэндийн чиглэлийн магистр докторийн хөтөлбөрийн шалгуур шаардлага нэлээд наривчилж орж ирж байна. За тэгээд сая 2023 оны шинэ одоо боловсролын ерөнхий хууль багт дэд боловсролын тухай хуульд бас боловсролын зэргийг эрдмийн зэргийг харилцан хүлэн зөвшөөрөх тухай одоо тийм тийм болсон орчмын конвенцэд нэгдэж орсон орж байгаа талбаар манай байгууллагад нэлээд бас чиглэлд орж байгаа боловсролын зэргийг харилцан хүлэн зөвшөөрөхөд за мөн одоо мэрэгжлийн үндэсний шатлсан бүтцэд нийцсэн сургалтын хөтөлбөр хэрэгжүүлнэ бүх шатны боловсролын байгууллага. Тэгэхээр энэ мэрэгжлийн үндэсний шатлсан бүтцийг эрхлэн хариуцах чиглэлд бас манад ирж байгаа гэсэн. За тэгээд мэдээллийн үндэсний мэдээллийн төв одоо бас эрхлэн байгуулах хариуцах одоо энэ манай дэлхийн нийтийн сүлжээнд нэгдэж ороод одоо бүхэл одоо ихтэй сургууль арамчлаа одоо бүх төрлийн одоо боловсролын одоо сургалтын байгууллагын төгсөгчдийн одоо суралцагчдын мэдээллүүдийг ингээд олон улсын түвшинд харилцан солилцох бас энэ боломж бүрдэж байгаа. За тэгээд модлын итгэмжлэлийн гэрчлэгээ манас блокчейн системд орчгороо ер нь бол манайхаас төгсөгчд их тодорхойлт авдаг байхгүй гадаадад одоо агсын түвшинд суралцаад өөр мөрчлөөс суралцаад одоо нөгөө үр хэлсэн төгссөн сургууль маань одоо модлыг тэмцлэгдсэн байна уу юу. Тэгэх юм бол тухайн одоо хүлэн зөвшөөрөх үндсний хэмжээнд хүлэн зөвшөөрөгдсөн сургуулийг төгссөн одоо суралцагч маань агсын түвшинд дараагийн түвшинд суралцаад явхад одоо нөгөө хүлэн зөвшөөрөх байдал нь үнэлэгдэж ирж байгаа шүү дээ. Тэгэнгүүт тэр тодорхойлтыг авдаг байсан бол одоо бид нарт энэ тодорхойлтыг гаргаж өгөх ойд нь эцэг эх суралцагчдын нэшин цашин хэрэгдүүлгээр блокчейн системд нэгдээд тэгээд манай энэ евро орсноор сахимжна гэсэн үг тийм гадаад одоо ихтэй сургуулиуд мэрэгчл одоо тэр сонирхч байгаа тодорхойлт авах ус уд маань одоо мэдээлэл авах боломжтой болж байгаа. За тэгээд үндэсний мэдээллийн төвөөр дамжуулаад зөвхөн юугаар одоо модлын төвчлэлийн гэрчлэгээ хэрэгэд сарлахдгуугаар боловсролын бичгээр одоо ийм мэдээлэл солих боломжтой болоод байна. Нэрлэн одоо боловсролын салбартаа бол нарийн нандан чимглэлээр ажиллах нь гүйцэтгэж байгаа хүмүүс байх нэ. 2000-ад оны ихээр бол магадлан итгэмжлэгдсэн үгүй эсхийг нэг л анзаардгүй л явдаг ажилтэй. Одоо бол дээд сургуулиудын одоо орчин доох чанар тийм ээ маш олон зүйл өөрчлөлт ахицууд гарч одоо бусдын одоо тавьдаг шаардлагууд ч гэсэн ихссэн байна. Тэгэд яг тэднийг нь одоо чанартай байх за үгүй байх цаашаа үргэлжлэх үгүйг та бүхэн одоо бас шийдэд явдаг байх нэ. Зөвхөн одоо ихтэй сургууль болоод эрхээ авчглаа шалгалтгүйгээр үргэлжлүүлээл ингээд ойднуудаа элсүүлээд явах боломжгүй юм байна. Тэ 5 жил тутамд нэг удаа шалгалт өгнө гэдэг маань орчноо сайжруулж яах вэ? Сургуулийн түвшинд ахиулж яах вэ? Багш нарын чанар ямар байна гэх юм уу? Сургалт гэл маш олон зүйлүүд шалгалтанд ордог юм болоо. Юу юуг нь яг шалгадаг юм бэ? Магдлын итгэмжлэлийн хувьд бол бас яг ингэ л дээ. Бид нэр яг магдлын итгэмжлэл гэдэг яриад энэ эрхий яаж одоо энэ хийдэг юм бэ гэдэг асуудал ч холох тий. Яг манай байгууллагын хувьд яг тэр тухайн үйл ажиллагааг зохион байгуулах тий. Энэ үйл ажиллагааг гүйцэтгэдэг жил яг тэр тухайн сургалтын байгууллага хөлмрийн зах зээл дээр нийцгүйч мэрэгчлэн бэлтгэж чадчихна уу юу гэдэг асуудал илүү чухал тий. Энэ асуудлыг бол бид нэр хүнлэнгийн одоо шинжээчдийн тусламжтайгаар хийж байна. Өөрөөр хэлбэл хөлмрийн зах зээлд ажил олгогчд тий. Тэгээ боловсролын байгууллагад ажилладаг
эрдэмтэн судлаачид, энэ боловсрол судлаачид, за тэгээд оюутны суралцагчид гэх мэтчлэн энэ олон талын төлөөлөлтөд хүнлэнгийн тэр нэг шинжээчийн багийг бүрдүүлж, тэр бүрдсэн баг маань хүнлэн үнэлгээ хийж бол гэсэн үг суралтын байгууллагуудад. Энэ нэгсэндээ бид нар нэг тодорхой хэмжээгээр тухайн шалгуур шаардлагад нийцсэн үнэлгээ одоо чанарын баталгаажуулалтыг хийгээд ихтгэл үзүүлж байгаа хэлбэр байгаа гэдэг нь чанарын ахс дэвшилт нь ихтгэл үзүүлж. Өөрөөр хэлбэл одоо өнгөрсөн цаг хугацаанаас тухайн сургалтын байгууллага илүү ахс дэвшил гаргаж чадчихна уу тий. Цаашид одоо энэ ахс дэвшил гаргахад л ихтгэл өмшил тий. Тэр хэм зорилго алсын арга тодорхойлж чадсан байна уу? Энэ гэдэг энэ зүйлүүд дээр нь бид нар нөгөө хүнлэнгийн шинжээчдийн тусламжтайгаар мал итгэмжлийн процессыг хийж байгаа гэсэн үг ээ гэсэн. Тэгэхээр ер нь бол гол үйл явц маань тэр нөгөө тухайн сургуулийн хэрэглэгчд байгаа шүү дээ. Тийм тухайн сургуулийн төгсөгчдийг хүлээж авч байгаа ажил олгогчд тийм тухайн сургуулийн байгууллагын төгсөгчдийн эцэг эхтэн төгсөгчд тийм их мэтлээ эдгээр энэ нөгөө оролцогч талууд маань тухайн сургуулийн байгууллага хэрхэн яаж үнэлж байгаа вэ гэдгийг дээр л одоо ахс төвшөлтөнд чанарын үнэлгээ хийж байгаа гэсэн. Одоо юм бэлээ бид нар бол мэдээж энэ хүнлэгийн чанар үнэлгээ хийж байгаа энэ үйл явц маань одоо тасралтгүй хийгдэж 5 жил тутамдаа хийгдэж байна. Энэ маань 5 жил тутамдтаа хийгдэж байгаа гол ач холбогдол нь юу вэ гэхээр нэгдүгээр бол одоо эсэгчд хамгийн чухал үр дүн гүйцэтгэж байгаа. Эсэгчд бол чанартай сургалтын байгууллагаар үйлчлэхээ авахыг хүсэж байна. Тэгэхээр эсэгчдэд бид нар нөгөө энэ сургалтын байгууллага чанартай шүү тий. Тодорхой хэмжээ чанарын ахс дэвшил гаргаад явж байгаа шүү гэдэг. Итгэл үнэмшлийг одоо бидний үйл ажиллагаагаа дамжуулж эсэгчд хүлээж авчин. Эцэгчүүд нас хүлээж авчин. Магалын итгэмжлэл сургалтын байгууллагад сурсанараа дотооддоо тухайн сургалтын байгууллага хүлэн зөвшөөрөгдөж гин гэсэн үг тий. Мөн гадны одоо олон улсын байгууллагууд ирж одоо ихтэй сургууль бол мэрэгжлийн боловсролын байгууллагач юм уу магадгүй итгэмжлэгчийн хандлагууд байна. Гэхдээ тухайн олон улсын байгууллагууд эхний ээлжинд тухайн сургуулийн байгууллага олон улстай хүлэн зөвшөөрөгдсөн юм уу гэдэг дээр илүү их одоо нэг анхаарал тавьж байна л да тий. Тэгэхээр энэ нөхцөлөөс үүсгэж бол энэ одоо бас яхаа аргагүй тий. Дотооддоо өөрсдийнхөө чанарыг ямар байгаа вэ гэхээс илүү хэрэглэгч талуудад бидний чанар ямар байгаа гэж үнэлүүлэх нь илүү чухал болоод байна л гэсэн. Чухал ач холбогдолтой болж байна л гэсэн. Хүндлэнгийн шинжээч гэдгийг тодруулмаар юм. Шинжээчдийн тухайд. Шинжээчдийн хувьд бол одоо ер нь бол нөгөө нэг баг бүрдэлтгүй очиж мал итгэмжлийн үйл ажиллагааг хийдэг. Энэ шинж одоо шинжээчдэд ажил олгогчдын төлөөлөлтэй хөтөлбөр дээр бол одоо магадгүй инженерийн чиглэлийн хөтөлбөр байлаа гэхэд тухайн инженерийн чиглэлийн ажил олгогчдын төлөөллийн бүрдэлтгүнтэй тий. Тэгснэрийн тухайн төгсөгч хөтөлбөрийн зах зээл дээр байгаа одоо шаардлагатай байгаа ур чадваруудыг үнэхээр олгож чадчихын тусгалтын байгаал. За дээрэс нь тухайн сургалтын хөтөлбөр өөрөө чанарын шаардлага хангаж байна уу гэдэг боловсрол судлаач гэдэг юм уу тий. За мөн оюутны төлөөлөл манай одоо оюутны шинжилчд гэж бий тий. Тэгээ оюутны төлөөлөл бас тухайн сургалтын байгууллагад та сургуульч одоо ер нь зөвхөн сургалтын үйл ажиллагаа эрхлэхээс илүүтэйгээр тухайн хүүхдийг суралцагчийг биеэн болгон төлөвшүүлж байгаа шүү дээ тий. Тэгэхээр сургалтаас гадна тиймд нөгөө суралцагчийг дэмжиж амьдрал бэлтгэхт хөгжүүлэхт нь ямар үйл ажиллагаанууд явуулж байна гэдгийг оюутан хүртэл хүнлэнгийн нүдэд тухайн сургалтын байгууллага үнэлж өгдөг гэдэг. Тэгэхээр олон талуудын төлөөллөөр бас энэ үнэлтүүлэлт гарч байгаа гэж ойлгож байна. Тэдгээр хүмүүсийг хэрхэн сонгодог юм бол за магадгүй одоо сургалтын орчин сайжрах одоо сургалгын төвшнийг ахиулах ч байд юм уу багш нарын чадхыг нэмэгдүүлэх тал дээр ер нь зөвхөн шалгах биш чадхжуулах талаас нэмэгдүүлдэг гэдэг байна. За шинжээчд гэдэг төрүүлсэн тийм шинжээчийн нөөцд байгаа. За түрүүн нөгөө бас асуултанд дотор хэлсэн байна. Гэчний одоо орон та байдаг байх гэсэн ер нь бол одоогор бол яг ажлын албан дээр бол нэг 20 хүн байна. За шинэ бүтцээр одоо нөгөө хуулийн сая орсон нэмэлт өөрчлөлт одоо шинэ нэмэлт чиг үүрэгтэй албатай бас бүтцийн одоо өөрчлөлтүүд бас хийгдэж байгаа орон тоос нэлээд нэмэгдэнэ. Юг одоо яг нөгөө ажлын албан дээр бус одоо орон тооны бус гэж хэлж болохоор одоо манад маш олон одоо юм байна гэж одоо за шинжээчдэд бол одоо бүртгэлтэй шинжээч 700 гаруй шинжээчд байж байна тий. За энэ ихтэй сургуулиудын одоо багш өдөрт ажилтнууд бол одоо масыг эзлэн за тэр түрүүний хэлсэн ажил олгогчдын төлөөлөл тий салбаруудын ажил олгогчдын төлөөлөл за оюутны суралцагчдын төлөөлөл юмуд орж ирнэ. За тэгэхээр дэд дуусралтын сургалтын байгууллагын одоо багш удирдлагын зүгээс ямар шаардлага тавих вэ гэхээр за хамгийн наацх нь бол докторийн зэрэгтэй байх. За тухайн хөтөлбөр одоо мэрэгжлийн чиглэлээр мэрэгжсэн байх.
одоо 5-аас доошгүй жил ажилласан байх ч гэдэг юм ийм шаардлагуудыг тавиад байна. За ажиллуулагчийн хувьд бол магистр хас доошгүй зэрэгтэй бас тухайн салбартаа ажилласан. За илүү нөгөө мэрэгсэн зэрэг цолтой энэ байх юм бол давуу тал болоод явдаг. За оюутны суралцагчдын хувьд бол бас нөгөө суралцагчдын оюутнуудаас одоо гол шинжилгээ дүүч гэдэг юм уу бас нөгөө суралцж байгаа мэрэгчлийн чиглэлээр оюутны сургалтад шинжээчтэй бол ихтэй сонгож аваад одоо бэлтгэдэг. Шинжээч бэлтгэх сургалт шинжээч гэж шинжээч тэгээ чадварчлах сургалтуудыг бол үшигтээс гэж ирдэг гэрчлэгжүүлж одоо олгож чаддаг. За тэгээд мөн одоо нөгөө шинээр ажиллаж байгаа шинжээчтэй туршлагатай шинжээч нартай хамт одоо туршлага судал одоо нөгөө ажиллангаа тийм ээ суралцах боломжийг бас олгож. За тэгээд мөн олон улсад бас бэлтгэдэг олон улсын шинжээч шинжээчтэй сургалтыг Монголд очиж зохион байгуулж гэсэн гадагшаач санх үүсгэн байгуулагдахдаа анхны 15 шинжээч жишээнд гадаадад очиж шинжээчийнхаа сургалтанд сууж одоо хөндлөнг өвлгийг их тийм ээ арга хэвцүүг эзэмшиж ирчихсэн бол тэгээд бас эргээд нөгөө нэг одоо дараа дараагийнхаа үеүүдийг бэлтгэх чиглэлээр бас нэлээд бас оролцоотой ажиллаж ирсэн шинжээчтэй бэлтгэж ирсэн. За манай бүтцийн нэгжийн хувьд бол одоо сая шинжээч бол нэг хэсэг нь болчихсон тийм ээ ажлын албанаас гадна шинжээч. За түүнээс гадна одоо 13 мэрэгчлийн зөвлөл байгаа. Тэгэхээр тэд боловсролын сургалтын хөтөлбөрийн хариуцсан 12 зөвлөлийн чиглэл чиглэлээр одоо боловсролын гэт юм уу нэг юм оо хүмүүнлэгийн чиглэлийнх за инженерийн чиглэлийн эрүүл мэнд амбайхын чиглэлийн гээд 12 мэрэгчлийн зөвлөл өгч байгаа. За мөн одоо дэд боловсролын модлыг төвчлөх комисс мэрэгчлийн боловсролын модлыг төвчлөх комисс ерхий боловсролын сургуулийн модлыг төвчлөх комисс гэдэг. За мэрэгчлийн зөвлөлийн одоо шийдвэрүүдийг бас түрүү хэлсэн нэг шинжээч нар маань хүндлэгийн үйлгээгээд мэрэгчлийн зөвлөлтөд танилцуулах тийм. Иргэд тэндээс шийдвэрүүд гардаг. А яг дэд боловсролын сургуулийн байгууллагууд бол түрүүн бас марах нэг шийдвэр гаргадаг юм шиг ойлгогдсон байж магадгүй. Тэгэхээр тэр тусгай зөвшөөрөл олгох үйл ажиллагаа бол яам дээр хийгддэг тийм. За боловсрол шинжилгээний яам дээр хийгддэг манайх бол тодорхой хэмжээгээр энэ сургууль маань одоо модлын төвчлэн шалгуур шаардлага хангаж байна хангахгүй байна гэсэн дүгнэлтийг яамд өгдөг гэсэн. За хөтөлбөрийн хувьд ч гэсэн бас одоо шинээр нэгж хөтөлбөртэй бас дүгнэлт гаргаж өгдөг. Тэгэхээр яам тэр дээр хэцэн шийдвэр гаргаж энэ хөтөлбөрийг нээх үү нээхгүй гэдэг шийдвэрийг бол яам дээр гаргадаг гэж. Боловсрол мэдлэг гэдэг бол одоо хүний амьдралд хамгийн чухал одоо байр суурийг эзлэнэ. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа маш олон бодлого шийдвэрүүд байна л да. Одоо соёлын сэргэлтгэл, соёлын одоо шин сэргэлт хүрээнд те маш олон ажлууд хийж байна. За боловс шин сэргэлтийн бодлого гээл те тэнгууд боловсролын салбарт ямар өөрчлөлтүүд ахиад төвшлүүд бий болж байна. За энэ та бүхний ажилд хэрхэн уялдаж одоо ажиллахад ч гэдэг юм уу цаашдын ажиллаа төлөвлөхөд за яг өнөөгийн төвшөнд ажиллахад өөрчлөлтүүд бий болж байна. За алсын хараа 2050 байл тийм үнсний одоо бодлогын урт хугацааны бодлогын баримтчгууд гарсан. За тэгээд түүнтэй холбоотой салбар яамдуудын бас хөгжлийн хөтөлбөр төлөвлөгөөнүүд бас батлагдаад явж байгаа л даа. За түүний одоо за нэг жишээ хэлэхэд сая манай өдрөө хэлсэн тийм нэг шалгуур шаардлагыг үндэслэж модлыг төвчлөх ажиллагаа хэрэгждэг гэдэг. За тэгэхээр дэд боловсролын сургалтын байгууллагын шалгуур шаардлага бол түүхэндээ одоо ингээд 6 дахь удаа өөрчлөлт шинжилт хийгдээд ер нь бол тогтмол бас тодорхой хугацаанд шалгуур шаардлага шинжилж цаг үе тийм улс орны хөгжил одоо боловсролын системийн өөрчлөлттэй холбоотой. За тэгээд тэр зөв олон улсад одоо ямар өөрчлөлт шиг хандлагууд дэд боловсролын сургалтын байгууллагууд явж байна. Ер нь дэд боловсролын сургалтын байгууллагын чиг хандлага сургалтын үйл ажиллагаа ямар одоо чиг хандлагатай байна гэдэг нь бол бид нараас сургалтын шалгуур шаардлага байгууллагын хөтөлбөрийнхөө шалгуур шаардлагыг шинжилж ирсэн. За тэгээд сая энэ байгууллагын дэд боловсролын сургалтын байгууллагын модлыг хэмжлэх шалгуур шаардлагыг боловсруулахад бас энэ алсын хараа энэ бодлогын баримтчгуудтай уялдуулах цаа шинээр гарсан хууль тогтоомжийн одоо хэрэг шаардлагуудтай бас уялдах зүйл залтуудтай уялдуулах юм шаардлага гарч ирж байгаа. За тэгэхээр одоо жишээ нь алсын хараа дээр тэр улс орны хөгжилд одоо дээд боловсролын байгууллагын гүйцэтгэх үүргийг нэмэгдүүлэх гэдэг л орж ирж байна тий. За тэнгууд манай шалгуур шаардлага дээр бас одоо тухайн сургалтын байгууллагаас зөвхөн өөрийнхөө сургалтын байгууллагыг хөгжүүлэх одоо ирэх зорилготой байсан бол улс орныхаа хөгжилд ямар одоо зорилго улс орныхаа хөгжилд ямар үүрэг гүйцэтгэх гэж байна вэ гэдгийг ирэх зорилго одоо хөгжлийн бодлоготой яаж тусах гэж байна. Тэр хөгжлийн бодлого нь эргээ сургуулийнхын стратеги төлөвлөгөөнд нь яаж тусах гэж хөтөлбөр нэгжийнх нь үйл ажиллагаанд нь яаж тусах гэж одоо байгууллагын болгоных нь одоо хөтөлбөр жилийнхэн үйл ажиллагаатайгаа тэр нь уялдаад үйл ажиллагаа болоод хэрэгжээд явах уу юу гэдэг хүртэл ингэж наривчлаад ороод явах боломжтойгоор эргээд манай шалгуур шаардлага маань эргээд бас энэ одоо энэ олон нийтийн хүлээлттэй ч гэсэн уялдаад ирж байгаа тийм зөвхөн одоо төрөөс тавьж байгаа энэ шаардлагануудаас гадна олон нийтийн одоо төрний хэлсэн нэг хэрэглэгчдийн хайрлт хэрэгцээнд нийцүүлэгчлэр за тэгээ сая ковидтэй холбоотой хасан нэлээ
цахим шилжилтүүд тий энэ одоо сургуулийн үйл ажиллагаанд ямар өөрчлөлтийг авчрах вэ судалгаанд ямар өөрчлөлтийг авчрах вэ зөвхөн одоо их сургуулийн үүрэг бол зөвхөн сургуулийн бас биш тийм ээ сургуульд судалгаа үйлдвэрлэл бол ялангуяа одоо энэ шинэ хуулийн дээр бол их сургуулийг бол сургуульд судалгаа үйлдвэрлэлийн чигээр хэмжээтээр хөгжүүлнэ гэдэг гэсэн хандлагатайгаар манай шалгуур шаардлага дээр ч гэсэн одоо энэ эргээд үйлдвэрлэлийн буюу бусад төр судалгааны ажилд яаж энэ эргэлтэнд орч үйл ажиллагаа болж улс орныхоо хөгжилд одоо үнтэй хувь нэмэр оруулж явах вэ гэдэг рүү бас манай шалгуур шаардлагач өөрчлөгдөд ирэхээр бас сургуулийн байгууллага түүнд нийцүүлж бас үйл ажиллагаа зорилго зорилтоос тодорхойлж явах юм хандлага. Тэгэхээр яг магадлан итгэмжлэл хийгдээгүй дээд сургууль боловсролын байгууллага байгаа юм. Ер нь бол хуулиар заавал магадлан итгэмжлэл гэх ёстой учраас үйл ажиллагаа явуулж байгаа бол магадлан итгэмжлэх үүрэгтэй гэсэн үг. Тийм болохоор энэ магадлан итгэмжлэгдэхгүй бол сургалт үйлчилгээ үйл ажиллагаа эрхлэх бас боломжгүй. 5 жил тутамд очиж 5 жилийн хугацаанд болсоо бас заавал магадлан итгэмжлэх үүрэгтэй. Зөвхөн ихтэй сургуулиас гадна энэ одоо сая 2023 оны 7 сарын шинэ боловсролын ерөнхий хуулиар бол Институт Политехник коллеж маань 5 жил тутамдаа заавал магадлан итгэмжлэх гэдэг юм чи үүрэгтэй болсон. Өмнө нь бол одоо сайн дурын үндсэн дээр магадлан итгэмжлэгчсэн. Тэгэхээр энэ бол нөгөө бид нар нөгөө магадлан итгэмжлэл гэх ингийн иргэдэд бас нөгөө яг үгэлгэн ч юм уу тий одоо нөгөө нийт одоо ойлгомжгүй байгаа л энэ бол хөнгөлөнгөө тухайн сургалтын байгууллагын чанарт бас үнэлгээ хийж байгаа. Тэгээ одоо хэрэглэгчид тухайн сургалтын байгууллагыг одоо энэ чанартай эсэхтэй чанарын эс твшил гарч байгаа эсэхт нь бид нар ихтгэл үзүүлж байгаа хэлбэрэ гэж ойлгох нь нийцнэ гэж бодож байгаа. Нөгөө сургуулиудын танилцуулга дээр явж байгаа ч батлан итгэмжлэл хийгдсэн гэдэг тийм. Тэгэхээр ер нь бол нөгөө сургалтын байгууллага одоо дотоод чанарын баталгаажуулалт гэдэг зүйл маань сая бас эрг боловсролын эрхийн хуулийн дээр шинээр нэмэгдэж орж ирлээ л дээ. Сургалтын байгууллага дотоод чанарын баталгаажуулалтыг одоо хангаж ажиллах гэдэг. Тэгснээр сургалтын байгууллага өөрсдөө дотооддоо үнэлэхтэй. Тэгэхээр сургуульч одоо үднээс ахвал тийм ер нь бол нөгөө сургалтын орчин, нөхцөл, багшлах боловсон хүчин, техник тоног төхөөрөмж, лаборатори гэд энэ нэг суралцагч төгсөөд гарахад ч маш олон хүчин зүйлүүдэд тухайн төгсөгчийн чанарт нөлөөлж байна тий. Тэр болгонд нь л одоо чанарын үнэлгээ хийхдээ тэр бүртэл манай одоо энэ сая шалгуур шаардлага гэдэг яриад байна тий. Энэ шалгуур шаардлага маань нийцэж бүх талын энэ нөгөө одоо чанарын үнэлгээ хийж л ингэж багцаарна л үнэлэлт өгч байгаа л хэлбэр гэж зөвхөн одоо сургалтын ахис дэвшилж гэдэг юм уу тэр зүйл биш тий. Одоо тэнд нийцэж байгаа бүхэл орц гарц дээр нэгэд шилгээ хийж тэнд үнэлт өгч байгаа гэж хэлсэн. За 25 жилийн ойгоо ухтаад ямар ажлуудыг зохион байгуулж байна. За мөн одоо нэвтрүүлгийн цаг одоо богнох учраас цаашдын зорилго зорилтыг бас асуухгүй хэлж болох байх. За юуны төрөнд яг ойтойгоо уялдуулаад бид нар нэг боловсролын чанарын баталгаажуулалт олон улсын эрдэм шинжилгээний хурлыг хийж байгаа. За тэгээд энэ бас дэд боловсролын салбарын бас олон улсын төлөөн зөвшөөрөх эрдэмтэн доктор судлаач бас энд оролцож байна. За тэгээд манай бас дотоодын эрдэмтэн багш судлаач нар бас Монголын боловсролын чанар хаана явна, ер нь яах вэ гэдэг хэлцүүлгээ хийх зорилгоор 15-нд одоо байгууллагын ойтойгоо уялдуулаад олон улсын эрдэм шинжилгээний хурлыг хийх гэж байгаа. За ер нь бол яг бүтц төрөний хуулинд орсон чиг өөрчлөлтөд холбоотой төрөн хийгдэх гэж байгаа ажлууд нэлээд их юм гэсэн тийм мэрэгжлийн үндэснээ шатлсан бүтцийг хариуцсан одоо юу эрхлэн хариуцсна гэд энэ бол манай одоо юмд бол маш том хийгдэх ажлууд болж байгаа. За тэгээд уламжлалаараа модлын тэмцлийн үйл ажиллагаанууд бол нэлээд өргөн хүрээтэй хийгдэхэр болж байна. За өмнө нь нөгөө хөтөлбөр одоо сайн дурын байсан бол одоо заавал хийгдэх төрөн тийм багш болон эрүүл мэндийн чиглэлийн хөтөлбөрүүд за эрэлттэй болон төрөлх мэрэгжлийн хөтөлбөрүүд гэхээр бас нийт одоо Монгол улсын хэмжээд ихтэй. За дээд боловсролын хувьд дээр хад бол одоо 2000 гаруй хөтөлбөр давхарсан тоор хэрэгжиж байгаа. За тэрний одоо бараг 50% шахуу модлын итгэмжлэлд хамрагдах шаардлага бий болж байна гэсэн үг. Тэгэхээр бидний хувьд бол модлын итгэмжлэлийн үндсэн хөтөл ажиллагаа маань нэлээд өргөжиж бас ирж байгаа. За тэгэхээр одоо нөгөө сайн дурын байх үед одоо модлын итгэмжлэл нийт одоо Монгол улсад хэрэгжиж байгаа хөтөлбөрийн нэг 10 хүрэхгүй хувь нь ер нь модлын итгэмжлэлд орж одоо хамрагдаж явдаг гэсэн үг тийм. Одоогоор бол нэг нийтдээ одоо нэг 500 гаруй хөтөлбөр модлыг тэмцэлгэсэн бол одоогоор хүчнтэй байгаа нь нөгөө 5 жил тутамдаа эргээд дахин одоо орно. За зарим нь бол хугацаанд дуусаад тэгэж хамрагдахгүй явах тохиолдолд байдаг. За одоогоор бол модлыг тэмцэлгэсэн 300 гаруй хөтөлбөр гэж байна тийм 300 гаруй. Тэгэхээр одоо энэ тоо бол нэлээд эрс нэмэгдэн. Тэгэхээр энэ тоо нэмэгдэхийн хэрээр бас тэр чанарт өөртөө үнэлтэн бол төхтөр чанарын үйл ажиллагаа дэвшлүүлэхэд нь за түүнээс нь хөндлөнгөөс нь үнэлэх боломж нь илүү нэмэгдээд ирнэ гэсэн үг. За тэгээд түр хэлсэн үндэсний мэдээллийн төвийг үйл ажиллагааг бас эрхлэн хариуцах
чиглэлд өндчихж байгаа. За өөр чинь. Үндэсний мэдээллийн төвөөс ажиллах маань боловсролын баримтчгийг харилцан хүлэн зөвшөөрөхөд хүлэн зөвшөөрөхөөс илүүтэйгээр одоо нөгөө бид Монголд ер нь бол нөгөө сургалтын байгууллага зөвхөн Монгол улсад хөдөлмөрийн зах зээл дээр ажиллах хүчний бэлдэхгүй байна л. Энэ бол олон улсад хүлэн зөвшөөрөхтэй Монголдоч хөдөлмөрийн зах зээл дээр нийцэх тэрээс нь мэдээж олон улсад хүлэн зөвшөөрөхтэй хэвээр. Тэгэхээр төгсөгчдийн бичиг баримттэй олон улсад үргэлжлүүлэн суралцах дээр нь ахиж нэмэлт одоо нөгөө хөдөлмөрийн тухайн хөдөлмөрийн зах зээл дээр ажиллах гэх мэт энэ үйл явцад бол нөгөө тухайн технологи боловсролын баримтчгүүд нь хүлэн зөвшөөрөх шаардлага энэ хүлэн зөвшөөрөх энэ үйл явцаас манай байгууллага дээр хийх болж байгаа энэ олон улсын гэрээ конвенцийн дагуу гэрээ хэлцээрийн дагуу хийж байгаа гол чиг гэж ойлгож байна. Нөгөө ахиж төвчлүүд бол бий. Тийм нэмэлтээр бас сая хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор гадаадын байгууллагатай хамтарсан модлын идэвхжил гэх юм бол одоо чигүүрэгт бас альбиасаар орж ирж байгаа гэж хэлж байна. Өмнө нь бол хийж лээсэн л та. За тэгэхээр энэ нөгөө нэг одоо хүний нөөцийг нэмэгдүүл одоо чадварчлах ажлууд бол хийгдэн нэмэгдэх нэ тэ. За тэгээд тэрнтэй холбоотойгоор бид нараас хүний нөөцийн бодлого хөтөлбөрөд төлөвлөлөд нэлээд стратегийн шинжтэй хүний нөөцийн төлөвлөлтүүд мэрэгчлүүдийг солилцох хуурж ажиллах сэн за энэ чиг өргөд бол бас ажлууд байна. За мөн яг өмнө 2016 оны хууль дээр байсан гэхдээ одоолт л одоо юм яг юм мандалт хэмжлэл хийдэг юм хөтөлбөрийн мандалт хэмжлэл хийдэг байгууллагад би дааж гараагүй. Тэгэхээр одоо энэ саний хууль дээр ч гэсэн дахиж одоо энэ залтууд хэвээрээ явж байгаа. Тэгэхээр нөгөө түр хэлсэн манад 12 мэрэгшил манай байгууллагын дэргэд одоо 12 мэрэгшлийн зөвлөл байдгаа гэдэг. Тэгэхээр одоо энэ мэрэгжлийн зөвлөлд маань бий дагаад одоо манай байгууллагаас тусдаа дэд боловсролын сургалтын хөтөлбөрт мандалт хэмжлэл хийх эрхцээ орчин бол бүрдсэн байж байгаа. Тэгэхээр энэ байгууллагуудыг удирдлага арга зүйээр хангах одоо тэдний зөвшөөрөл олох чиг үүрэг бас манай байгууллагад ирж байгаа. Тэгэхээр хэрвээ байгууллага одоо нэг мэрэгжлийн чиглэлээр жишээ нь инженеринг гэдэг юм уу те эсвэл одоо байгалийн шинжилгээний чиглэлийн мэрэгжлийн зөвлөлд тусдаа бий дагаад гарах юм бол манай удирдлага арга зүйээр хангаад манайх тусгай зөвшөөрлийн олгоод тэр байгууллага бий дагаад ажиллах боломж боловчтой болж байгаа гэсэн. Тэгэхээр нүү сэргэлттэй болон тэргүүлэх мэрэгчлүүд маш ихээр нүгт. Тэгэхээр манай байгууллагач л магадгүй ихсч магадгүй. Тэгэхээр энэ зарим чиг үүргийг бас юм байгууллагуудаар хэрэгжүүлэх боломжтой болж байгаа. Тэгэхээр энэнд бас нэг удирдлага арга зүйээр хангах гэдэг юм уу тийм одоо тавих шаардлагуудыг одоо журам батлахаас эхлээлээс нэлээд ажиллав. Бас хэрэгжүүлээд байна. За тэгэхээр баярлалаа. Бидний одоо ярилцах хугацаа өндөрлсөнийг найруулагч сануулж байна. Тэгэхээр боловсролын салбарын одоо өөрчлөлт тийм ээ ахиц төвшилд одоо өөрсдийн гэсэн хувь нэмрээ оруулаа яваа танай одоо байгуулгын зөвлөлийн хамт олон тос 25 жилийн оюун баярын мэндийг хүргэе урилга хүлээж авч хүрэлцэн ирж за боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн үйл ажиллагааны чиглэл за магадлан итгэмжлэх гэж юу юм бэ тийм ээ энэ сэдвэр одоо ярилцсан манай үзэгчдэд мэдээлэл өгсөнд хоёртаа баярлалаа. Баярлалаа. Ташкент гэдэг одоо үе үеийн тэр 25 жилийн өнгөрсөн түүхийн хугацаанд үе үеийн одоо удирдлага ажилтнууд тий одоо хамтран зүтгэж байсан болон өмнө нь ажиллаж байсан за одоо хамт ажиллаж байгаа нийт одоо хамт олондоо бас баярын мэндийг хүргэж байна. За одоо та бүхэн бас ажлын өндөр амжилт хүсье. Уулзч оролцсон баярлалаа. За тэгээ баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. Кофе цай ярилцлагын эхний дугаартай хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгэхээр бидний урилгаар өнөөдөр боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн магадлан итгэмжлэл хариуцсан шинжээч Оргилма оюун цэцэг нар хөрөлцөөрч бидэнтэй ярилцаж үзэгч та бүхэнд магадлан итгэмжлэлийн талаар мэдээллийг хүргэлээ. Ингээм хамт хэсэг үзэгч та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрөө.